ивент төрөгч Изо Хаус хурдан барина. Түрүн Симбан гарч ирсэн шүү дээ. Одоо Муфаса гэнэ. Ясхо масхо ингэж нэрээ. Сайн байна уу? Мэргэшлийн ясхо масхойг явчиж шүү дээ. Нэгд мэргэшлийн хүн болоо явчиж. Гурван орны хэлээр шинэ жилийн мэнд хүргэе гэд нэг хэлээдхтэй чи. Үзэгч таланда. Оролцогч маань таниулах ёсгүй учраас ярих шаардлагагүй. Аа, за за. Энэ зөксөлтөд яг бүр нанд учрлаа. Нэгдүгээр шатны нанд уч. Жаз. Нарыг дингэж тез үзүүл модоо чимээ. Намай чамтай иж үсүүлж хайраар байоо. Навч нэхаж цуны хүсэнж дээж. Намухан үдээж чивид хайрээж. Сарыг ингэж тез үсүүлж модоо Сахна сахын чамтаган хайраар байо Сар мэн бидмэн ядахта бүжээ Сар ухын бүгэч шивид хайрэ Удрым бодрых сасны мүнгэн омоз шинжи Удүдэх зүрхний мэн мүрөдэл Happy New Year Бадыр тонгода, бадыл хүсүлмэ Балзан тэн үдэнш бид хайды Шоу UBS телевизээр нэм гарагт 19:30 минутаас